Асуудал шийдэл нэвтрүүлгийн энэ дугаартаа хүнсний аюулгүй байдал тэр дундаа махмахан бүтээгдэхүүний чанар стандарт хяналт шалгалтын асуудлыг эргэн хүндэх болно. Учир нь монголчууд бидний хүнсний гол хэрэглээ болох махны худалдааны асуудал өнгөрсөн хугацаанд шүүмжлэл дагуулж эрүүл ахуйн хувьд шаардлага хангаж байгаа хэсгийг эргэн харахад хүрсэн. Үйл явдлыг дахин сөхвөл Сонгон Архан дүүргийн 32 дугаар хороо эмээлтэд байрлах хятадын хөрөнгө оруулалттай MDCP компанийн эзэмшлийн махны үйлдвэр зориултын бус орчинд орц найрлага нь тодорхой бус бүтээгдэхүүн ашиглан мах бэлтгэж байсан нь тогтогдсон. Үүнтэй холбоотойгоор иргэдийн гаргасан гомдлын дагуу мэрэгжлийн хяналтын ерөнхий газар лабораторийн шинжилгээ хийхэд гарал үүсэл нь тодорхойгүй цагаан өнгийн бодис хэрэглэж байсан, тухайн унтхийн гарал үүсэл тодорхойгүй хугацаанд дууссан байсан төдийгүй тус үйлдвэр технологийн зааваргүйгээр хэрэглэж байсан. Уг мах боловсруулах үйлдвэрт илэрч байгаа зөрчил нь хүний эрүүл мэндэд шууд болон шууд бусаар хор хохирол учруулж болцгүй байдал үүсэж байсан. Иймд эмээлтдэх мах махан бүтээгдэхүүн боловсруулах 32 үйлдвэрт хяналт шалгалт явуулж 17 үйлдвэрийн үйл ажиллагааг түр зогсоож битүүмжилсэн. Манай улсын хэмжээнд мах махан бүтээгдэхүүний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 173 аж ахуй нэгж бий. Үүнээс мах экспортлох эрх бүхий 60 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байгаагийн 31 нь бүгд найрамдах хятад ард улс руу мах экспортлох эрхтэй. Харин 15 нь дулааны аргаар мах боловсруулах зөвшөөрөлтэй байна. Үүрэг хариуцлагаа хангалттай биелүүлээгүй, хяналт шалгалтаа хийгээгүй, за мөн одоо бусад хариуцлагатай холбоотойгоор Сонгон Архан дүүргийн мэрэгжлийн хяналтын газрын удирдлагыг бүрэн бүрэлдэхүүнээр нь өөрчилж, за мөн нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар, мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын одоо зарим хариуцлагатай албан тушаалтнуудыг бүрэгт ажилласан чөлөөлөхөөс эхлээд сэлгэх, хариуцлага тооцох, үр цаашлуулах, хуулийн байгууллага шилжүүлэх ажлууд хийгдэн, хөдөө аж ахуй яамны зарим албан тушаалтнуудтай хариуцлага тооцох, за мөн стандарт хэмжилтэн газрын зарим албан тушаалтнуудтай хариуцлага тооцож, энэ хариуцлагын тогтолцоон дээр үндэссэн зарим зохион байгуулалтын ажлыг цааш нь явуулна гэж. Ер нь хаа хаанаа энэ хяналт хүнсний аюулгүй байдал чиглэлтгүй ер нь хяналтын ажлууд сулрсан байна. Засгийн газрын 2022 оны 5 дугаар сарын 31-ний өдрийн хуралдаанаар мах махан бүтээгдэхүүний үйлдвэрлэлд нийлүүлэлт, экспортын үйл ажиллагаанд хяналт шалгалт, эрсдлийн үнэлгээ хийх, хяналтын тогтолцоог боловсронгуй болох, цаашид авах арга хэмжээний талаар санал боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг шадар сайдаар ахлуулан байгуулсан. Энэхүү ажлын хэсгээс гарсан шийдвэр нь малын махыг төхөөрхөснө эхлээд хэрэглэгчийн гарт хүртлэх бүх шат дамжлагын стандартыг чанд мөрдүүлэх юм. Үндэсний аюулгүй байдлын нэн чухал хэсэг болох хүнсний асуудал, хүнсний эрүүл ахуйн шаардлага норм стандартыг мөрдүүлэхэд улсын хурлцгийн газраас онцгой анхаарч иргэд олон нийтийн давхар хяналтын дор мах махан бүтээгдэхүүний эрүүл ахуй чанар стандартын асуудлыг цэгцлэх шаардлага байгаа. Энэ бол зөвхөн мах боловсруулах үйлдвэртэй холбоотой ажил биш, мах худалдан борлуулж байгаа бүх газарт хамаатай. Өнөөдрийн хүртэл Монгол улсын хууль тогтоомжид хүнсний боловсруулалттай холбоотой асуудалд стандарт сайн дурын байдлаар хэрэгжиж ирсэн. Иймд яаралтайгаар хууль тогтоомжид өөрчлөлт оруулж, стандартыг хуульчилж, хуулиар дагаж мөрдөх ажлыг нэн даруй хэрэгжүүлж эхлэх ёстойг шатар сайд үзсэн. Цаашид малыг төхөөрхөөс эхлээд мах махан бүтээгдэхүүнүүдийг хэрэглэгчдийн гарга дээр хүргэх бүх өдөө үйл ажиллагааг стандартыг шинчилсэн зохицуулалтаар техник технологийн шат дамжлаг түүний зохицуулалтыг шинээр одоо боловсруулсан байсныг шинээр одоо батгаллаа. Монгол улсын нутаг дэвсгэрт мах худалдаалж байгаа. За одоо тэр Динжи мянган байна уу, шонхор захын байна уу, хаанч байсан бүгдийг үйлдвэрлэлийн аргаар. Бүр цаашлуул одоо хүүхдийн сургууль цэцэрлэг тэдгээрийн мах хүнсний нийлүүлэлтийг хүртэл ариун цэвэр эрүүл ахуй аюулгүй байдлын стандарт хангасан сабаглал бололтой үйлдвэрлэлээр тэр харахаар боловсруулсан байдал шилжүүлнэ гэж тааг мөн ойлгох хэрэгтэй. Махны асуудал бол яг нэг үндсэн 5 одоо тулгараад байгаа асуудал болоод үсээд байгаа юм л да. Яг үндсэн 3, нэмэх нь 2 гэсэн. За нэгт бол Монгол мал өрөө эрүүл байх хэрэгтэй. Хоёрт нь яг үнтэй холбоотойгоор нэг малчин өрөө хариуцлагатай байх хэрэгтэй. Хоёрт нь дээр эрүүл Монгол махыг үйлдвэрлэлийн эрүүл стандартын аюулгүй байдлаар үйлдвэрлэлийн технологи аргаар бэлтгэдэг байх хэрэгтэй. За гуравт нь хэрэглэгч хэрэглэгчийн боловсрал, хэрэглэгчийн мэдээлэлээр хангахдах одоо сууг нээлттэй бүгд нээлттэй байх хэрэгтэй. Ийм учраас тэр процессын хяналтын процесс ч үйлдвэрлэлийн процесс ч бүгд нээлттэй байх хэрэгтэй. За дөрөвт нь
дөрөвт нь аж ахуй нэгжүүдийн өөрсдийн дотоод тань шалгалт гэдэг юм байдаг. Хуулиар хүнсний аюулгүй байдлыг бол хүнсний тухай хуулиар энд аж ахуй нэгжүүдийн дотоод тань хян шалгалт бол чанга байх хэвээр. За тавд нь мэдээж төрийн байгууллага буюу мэргэжлийн байгууллагын хян шалгалт маш сайн байх хэвээр. Энэ таван хүчин зүйлийг л одоо нэгдсэн цогц болгоод ирчимжүүлэхээр ажиллаж байгаа. За өнгөрсөн хугацаанд бол хян шалгалтууд төлөвлөгөө хян шалгалтууд гэж хийгдэж байсан. За мөн одоо төлөвлөгөөт бус хян шалгалтууд гэж хийгддэг. Иргэдийн санал хүндлэлээр тэр аль аль нь хийгдэж исэн хэдийч хаа хаанаа алдаа дутагдал завхрал байна. Хамгийн ноцтой асуудлууд бол энэ зарим үйлдвэрлэлийн шаардлага хангахгүй, стандартын шаардлага хангахгүй. Тэгээд одоо хортой хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэх хэмжээнд мах бэлтгэлийг явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн хариуцлахгүй байдлаас болж одоо иймэрхүү үсч байгаа өндөрлүүд нуун дарагдах, за одоо илрүүлэхгүй байх, өгсөж хөвөлдөж авилах хэл ахуултаа одоо холбогдож энэ асуудлууд тал цэцэглэх ийм асуудал байна гэж үзэж байгаа. Хууль хяналтын байгууллагууд тэр дундаа одоо бас хяналт тавьдаг мэрэгжлийн хяналтын байгууллага төрийн хяналт шалгах үйл ажиллагаагаа явуулж тодорхой зөрчил дутагдлуудыг өнгөрсөн хугацаанд илрүүлсэн. Хяналт шалгалт хийхгүй байна гэдэг тэр дундаа хүнсний салбарт барилга дэд бүтэц хийм технологи гэдэг ингээд зайлшгүй хяналт тавих хөстөй байгууллагууд бол хатуу хяналт тавих хөстөй. Тэгж байж иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах орчин нөхцөл бүрдэнэ. Хоёрдугаар стандарт хангахгүй байгаа үйлдвэрүүдийг үйл ажиллагаагийн тодорхой хугацаанд хязгаарлаж хатуу шаардлага тавьж хангуулах арга хэмжээ. Хэрвээ стандарт хангасан байх юм бол цаашаа үйл ажиллагаагаа явуулах. Одоо бол жишээ нь хүнс хөдөө аж ахуй яам дээр байгаа зарим хүнсний үйлдвэрлэл үйлчлэгээний стандартууд батлагдаагүй явж байгаа чинь. Тэр стандартын байгууллагын одоо үйл ажиллагаатай холбоотой салбарын стандартыг батлах мөрдүүлэх асуудал орхигдож ирсэн байна. Өнгөрсөн хугацаанд 2 жил гаруй хугацаанд ковидтай зэрэгцсэн хөл хоройтой холбоотой үйлдвэр үйлчлэгээний байгууллагууд үйл ажиллагаа явуулаагүй, экспортын бараа бүтээгдэхүүнүүд тодорхой хугацаанд зогссон шалтгаануудаар хяналт шалгалтууд тодорхой хугацаанд суларсан. Эргээд эдийн засгийг эрчимжүүлэх ажлын хүрээнд салбар бүхэн үйл ажиллагаа идэвхтэй явуулаад ирэхээр энэ дунд нөгөө л байдаг одоо дутагдлууд байна. Тэр энийг цааш нь нэг мөр зэгцлэх зорилгоор одоо үйл ажиллагаа хяналт шалгах, шаардлага тавих, зөвлөж туслах, дээрэс нь хариуцлага алдсан бол хуулийн хариуцлага үүлэхдэг. Энэ хүнсний аюулгүй байдлаа холбоотой зөрчил дутагдал дээр хуулийн хатуу хариуцлагад хүлээлгдэг байх шээ. Үүссэн нөхцөл байдлаа холбогдуулж ирэх 2023 оны 1-р сарын 1-ний өдрийг хүртэл махны экспортыг зогсоогоод байгаа. Манай улс жилд 44.2 мянган тонн мах экспортлдог. Сүүлийн 3 жилд 105 мянган тонн мах экспортлж 245 сая Америк долларын орлого олсон байна. Цаашид мах экспортлох ажлыг амжилттай үргэлжлүүлэн эдийн засгаа дэмжих, иргэдийн эрүүл мэнд аюулгүй байдлыг сөргөөр нөлөөлөхгүй стандартад нийцсэн хүнс дотооддоо үйлдвэрлэж нийлүүлсээр байхын тулд хүнс хөдөө аж ахуйн салбарт олон асуудлыг цогцоорн шийдэх шаардлага байна. Экспорт нь ч вэ, дотоод ч вэ? Бид ямар нэгэн байдлаар зөвшөөрөл энэ төр гэж ялахгүй. Хамгийн түрүүн шаардлага хангахдаг вэ, аюулгүй байдлаа хангахдаг вэ, эрүүл ах уу, хүнсний эрүүл ахын одоо шаардлага хангасан бай гэдэг ийм шаардлага тавьж байгаа. Стандартыг хуульчлах ажил бол бас хийгдэнэ. Хуулиар дагаж мөрдөх зохицуултыг нэн даруй хэрэгжүүлж эхлэх ийм одоо асуудал байна. Нийслэлийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа дулааны аргаар мах боловсруулах үйлдвэрүүдийг цаашид Улаанбаатар хотоос үе шаттайгаар нүүлгэн шилжүүлэх замаар нэгдсэн зохион байгуулалттай үйлдвэрлэлийн парк маягийн зохион байгуулалтанд оруулж мөн одоо хяналт шалгалт стандарт аюулгүй байдлыг хангасан хэмжээнд зохион байгуулах ажлыг одоо цаашид үргэлжлүүлж хийнэ. Энэ 7 өнөخت мөн Монгол улсын шадар сайд амар сайхан засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга амар баясгалнаар стандарт хэмжил зүүн газар шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын удирдлагуудтай уулзаж байгууллагынхаа стратеги үйл ажиллагааны зорилгыг шинээр тодорхойлох бүтэц зохион байгуулалтыг илүү оновчтой болгох хугацаатай үүрэг даалгаврыг өглөө. Монгол улсад өнөөдрийн байдлаар 6518 стандарт мөрдөгдөж байна. Үүний 744 нь эрүүл мэндийн салбарынх бол 655 нь барилга 645 нь хүнсний салбарт хамааралтай. Нийт гадаад стандартынхаа дийлэнхийн буюу 1323 стандарт нь олон улсын ISO стандартууд байна. За нийт одоо 6518 стандартын 43% нь буюу 2805 нь
олон улс бүс нутгийн стандартыг үндэсний болгосон. За үүнээс 2360 нэмэгдээд яг олон улсын шаардлагатай нийцүүлсэн үндэсний стандартууд байгаа гэж ойлгохоор. Тэгэхээр нэг ёсондоо манай стандартын дийлэнх нь олон улсын хэрэгцээ шаардлагатайгаа адилхан хэмжээний хэрэгцээ шаардлагын стандартанд тусгаж чадчих байна гэж хэлэх юм бол гарч байгаа. Харин 2805 нь олон улсын стандартыг нутгшуулсан байдаг. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас зарим хяналт шалгалтыг хийсэн ч чигүүргийнхээ хүрээнд хариуцлага тооцох эрх байдаггүй, төрийн байгууллагуудын уялдаа холбоо дутмаг байгааг хөндөж байлаа. Энэ үеэр засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга амроойсглан бид үндсэн хуулийнхаа үзэл санаанд нийцсэн эрүүл аюулгүй орчинд амьдруулах үүргээ биелүүлсэн төр байхын тулд хамгийн түрүүнд дэлхийн стандартад нийцсэн стандартыг баталж мөрдүүлэх ажлаас эхлэхэн зүйтэйг санагсан юм. Харин шадар сайд амар сайхан тухайн байгууллагуудын удирдлагуудад стратеги үйл ажиллагааны зорилтыг өөрчилж шинээр тодорхойлох, бүтэц зохион байгуулалтыг илүү оновчтой болгох, салбарын уялдаа холбоог хангах, хүний нөөцийг бэхжүүлэх асуудлын хүрээнд санал санаачлаг гаргаж танилцуулахыг үүрэг болгосон юм. Бид мэргэжлийн хэлтийн байгууллагууд нь мэдээж хэрэг дэлхийн стандартыг гол болгох ёстой. Олж өгдөг бол бид нэс тэр стандартад очих ёстой болчих. Тэр энийг бид нэс яаж энэ амьдрал дээр бий болгох вэ гэдгийг л одоо хийяа л гээд одоо үндсэндээ ярилцаал. Тэгэхээр шатар сайдын санаачлаг ойж байгаа. Энэ дээрээс үүдэлтэйгээр цаашлаад засгийн газрын хөвд төрийн бүтээмжийг дэвшлүүлэх, чанарыг сайжруулах гэдэг том агуулгыг хүрээ орж ирж байна. Тэгээд тэр зүйлийг хэдүүлээ байж авч явах зүйл юм байна гэж ингэж бодож байна. Стандартаас гажууд юм хийсэн тохиолдолд хэдчлэн тэр бүмийн хөрөнгө оруулалт хийсэн ч байсан хариуцлага хүлээж чаддаг тэр хөлийн хариуцлагатай тогтолцоо бий болох ёстой гэж үзэж байгаа шүү. Тэгээд бидний хүсэж байгаа чинь тэр лөө алхам хийх гэдэг хүсэж байгаа гэсэн үг байхгүй. Гэхдээ хүнсний аюулгүй байдал тавигдах стандарт түүнийг мөрдүүлэхэд хэрэглэгчийн мэдлэг мэдээлэл хандлах чухал. Тухайлбал Монгол улсад мөрдөгдөж байгаа бүх стандартуудын 683 нь хүнстэй холбоотой. Зөвхөн махан дээр л гэхэд 62 стандарт байдаг. Харин үүнийг хэрэгжүүлж байгаа хэсэг нь асуудал төдийгүй иргэдийн ойлголт мэдлэг хангалтгүй байсаар байна. Дээрээс нь төрийн байгууллагын уялдаа холбоогүй байдал үндэсний хэмжээний тогтолцоог бий болгох шаардлага үүссэн гэдгийг онцолж байна. Ялангуяа хүнсний үйлдвэрүүдийн бүтээгдэхүүн чанартай байноу, стандартын шаардлага хангаж байноу гэдгийг тогтоохдоо шинжилгээнд дээр үндэслэн гэрчлэгээ олгодог учраас лабораторийн багаж тоног төхөөрөмж орчин нөхцөлийг өөрчлөх шаардлага цаг үе ирээд байна. Тэгэхээр яг лабораторийн асуудал манад өнөөдөр тулгараад байгаа нэг хүндхэн асуудлууд яг нэг. Лабораториудын яг үндэсний төвчөнд нэгсэн тогтолцоонд шилжээ. Тэгэхгүй бол төрийн байгууллагуудын энд лабораториуд байна. Хувийн байгууллагуудын сайн сайн лабораториуд байна. За жишээ нь яг саяын болсон кейс дээр таны асуусан асуулт дээр чинь махны дэжээс бол төрийн байгууллагуудын лабораторийн нэг шинжилгээ өгөв. Хувийн САМО гэдэг лабораторийн төв шинжилсэн. За энэ өөрөө бас ингээд аливаа нарийн шинжилгээний тулд хугацаа орно. Өөрөө цаанаасаа бас стандарттай журамтай. Тэр лабораторийн тавьж байгаа стандарт журмынхаа дагуу бид нэг шинжилүүлэл доот нь 7 хоног шүү. За зарим бодисуд нь 3 хоногийн дотор гаргана. Зарим 7 хоног. За бүр 14 сар болдогч шинжилгээнүүд байна. Энэ оны 6-р сарын 5-ны өдөр шадар сайд амар сайхан эмээлтдэх махан бүтээгдэхүүний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа болон мэрэгжлийн хяналтын байгууллагын битүүмжилсэн үйлдвэрүүдэд очиж ажилласан. Үйл ажиллагааг нь түр зогсоож битүүмжилсэн 17 үйлдвэрийн зарим нь үйлдвэрийн байр агуулах, хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэх орчин нөхцөл бүрдээгүй, эрүүл ахуйн шаардлага хангаагүй гэдгийг мэрэгжлийн хяналт стандарт хэмжилтэн байгууллагын мэрэгчлэгчнүүд газар дээр нь ажиллахдаа тогтоосон тул цаашид хүнсний үйлдвэрлэл эрхлэх эрүүл ахуйн стандартын шаардлага хангуулах үүрэг чиглэлийг өгсөн юм. Гэхдээ эдгээр аж ахуйн нэгжийг хар цагаанаар нь ялгах ёстой. Шаардлага хангаж байгаа олон газар байгаа учраас нийтээр нь харлуулж болохгүй гэдгийг ч мөн анхааруулсан юм. Шаардлага хангасан хангаагүй гэдгээр нь ялгаад шаардлага хангаж байгааг нь ил тод үзүүлж харуулад ингээд нээлттэй үйл ажиллагааны цаашаа явуулах боломж нөхцөлийг бүрдүүлээд өшөө засаж залруулах ажлууд дээр нь анхааруулах сануулгыг нөгөөд тогтмол хяналт шалгалт хийдэг энэ дараа дараагийн үе шат одоо нээлттэй мэдээлдэг тогтмол хяналт шалгалтын үр дүнг танилцуулдаг. Тэгээд эцэст нь хэрэглэгчд өөрсдөө хэний үйлдвэрлэлийн ямар одоо махан бүтээгдэхүүн хүнсний бүтээгдэхүүний үйлдвэрлэл энэ ганцхан мах нээж асуудал биш. Бүх төрлийн хүнсний бүтээгдэхүүн импортсон дотоодод үйлдвэрлэсэн ханган нийлүүлж байгаа тарьж байгаа ургуулж байгаа ногоо хүнсний ногоо цагаанаас эхлээ цаашид одоо хими ямар бодис бордоо хэрглэж байгаа эсвэл одоо байгалийн органик хүний бие эрүүл мэндэд хоргүй ямар бордоо түүхий эдийг хэрглэж тэр ногоо цагааг ургуулж байгаа үйлдвэрлэж байгаа нийлүүлж байгаа гэдэг дээр
бүр тогтсон ийм стандартуудыг гаргаж цааш мөрдүүлэх шаардлага байна. Энийг хэрэгжүүлэхийн тулд газар дээр нь албаны хүмүүсийг бүгдийг дагуулж явж болж байгаа болохгүйг нь харуулж ээж. Энэ бол жинхэнэ стандарт нь энэ. Энэ бол стандарт биш. Энэ бол аюултай, энэ асуудалгүй байна гэдгийг ялгах салгах зайлшгүй шаардлага байна гэж үтсэж. Түүнчлэн махмахан бүтээгдэхүүн боловсруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг нэр бүхий зарим компанийн үйл ажиллагаанаас үүдсэн нөхцөл байдлаа холбогдуулж мэрэгжлийн холбоодоос өөрсдийн байр сууриа илэрхийлсэн юм. Үүсэд буй нөхцөл байдлаас шалтгаалж чанар стандарт, эрүүл ахуйн шаардлага хангаж олон жил үйл ажиллагаа явуулсан компаниудын эрх ашиг хөндөгдөн борлуулалт нь эрс буурч байна. Иймд төр засгийн зүгээс мэрэгжлийн холбоодтой хамтран ажиллаж үндэсний үйлдвэрлэгч аж ахуй нэгжээ бодлогоор дэмжиж чанар стандартаа хангахгүй байгаа үйлдвэр аж ахуй нэгжид хатуу хяналт тавих шаардлага байна гэдгийг хэлж байлаа. Мөн битүүмжилсэн үйлдвэрүүдийн дулааны аргаар боловсруулсан махмахан бүтээгдэхүүн дотоодод зарагдсан Улаанбаатар хот руу орсон гэдэг мэдээлэл ор үндэслэлгүй. Гэхдээ шаардлага хангаагүй дээрх илэрсэн махыг устгалд оруулах ажлыг нийтэд ил тодор утгагүй хийнэ гэдгийг албаныхан хэлж байна. Нийслэлийн одоо төвшөнд үйл ажиллагаа явуулдаг холбогдох мэрэгжлийн байгууллагаас бүрдсэн комст 500 тонн махыг устгуулах албан одоо шаардлага өргүүлсэй гэдэг. Устгалын комисс энэ шийдвэрийг хийдүүлэх шүү. Мах одоо түүнтэй холбоотой асуудал бол орхигдөөгүй явж байгаа. Хүний эрүүл мэнд аюулгүй байдал тохирол учруулах хэмжээний үйл байна уугүй гэдгийг шалгаж тогтоодог хууль явагцаад. Тэгэхээр олон хүчин зүйлүүдээс нөлөөлж байгаа асуудлууд цаг хугацаа шаардсан асуудлууд байсан учраас ингээд шийдвэрлэгдээд эцэлэгдээд явж байгаа гэж. Махны устгалын асуудал бол далд явахгүй. Ямар нэгэн байдлаар одоо эргэлзээ төрүүлэхгүйгээр эрүүл мэндэл олон нийтийн байгуулгын оролцоотой хяналтандор устгах зэгцлэг ажлуудыг хийж дуусгаа. Хүн амын эрүүл мэнд амь настай шууд холбоотой асуудлыг төрийн хяналтаас гадуур орхиж болохгүй. Тиймээс хүнсний эрүүл ахуйн шаардлага норм стандартыг мөрдүүлэхэд улсын хурлын засгийн газраас онцгой анхаарч иргэд олон нийтийн давхар хяналтын дор махмахан бүтээгдэхүүний эрүүл ахуй чанар стандартын асуудлыг цэгцлэх ажил шат дараатай хийгцээр байгаа. Үнийг цаг тухайд нь мэдээлсээр байх болно. Хамгийн гол нь иргэн бүр өөрсдийн зүгээс хариуцлагатай байх ёстой гэдгийг мөн асуудал шийдэл нэвтрүүлгээрээ хүргэлээ.